мянган ширхэг цаасыг одоо цөмлөе гэж бодъё. Мянган ширхэг цаасыг. Ганцхан секундын дотор. Ганцхан секундын дотор мянган тийм хуудас цаасыг тэр сумаар нэвтлэе гэж бодъё. Төнгөт тэр сум одоо тэр мянган ширхэг цаасыг шууд мянгуулангийн зэрэг нэвтлэхгүй шүү дээ. Зэрэг хизээч нэвтлж чадахгүй. Эхлээд хамгийн ихний цаасыг нэвтлэнэ. Дараад нь хоёр дахь цаасыг нэвтлэнэ. Дараад нь гурав дахь цаасыг нэвтлэнэ. Тэгэхээр тэр 1 секундын дотор 1000 цаасыг нэвтлэе гэхэд 1000 дараалл явагдаж шүү дээ тэр энэ дотор тийм. 1000 дараалл явагдана. Тэгэхээр 1 секундыг бид нар 1000 цаг хугацааны хэмжүүрт хувааж болж шүү дээ. Хувааж болно. Хувааж болох нь. Тэгэхээр 1 секундыг бид нар 1000 цаг хугацааны орчилд хувааж болж шүү дээ. Тэгэхээр 1 секундын 1000 хувааяа гэхээр бүр ямар урт га ямар тэр нарийн төвшний цаг хугацааны хэмжүүр гарч ирэх юм. Оо тэр нарийн төвшний цаг хугацааны хэмжүүрт ч гэсэн бид нар өөрчлөгдчихдэг. Хувьсчдэг. Тэнт ч гэсэн өөрчлөлт явагдчихдэг. Тэнт ч гэсэн одоо юмс ингэ үхчих үүдэг. Шинээр үүсч үүдэг. Устж үүдэг. Юмс одоо зогсолтгүйгээр ингэж шинээр устж ингэж явчихлаа гэдэг юм л дээ. Тэгэхээр нэг үсэндээ тэгэхээр маш биднээсээ ухамсарт бүр тооцоологдчихгүй. Биднээсээ ухамсарт бүр баригдчихгүй тийм нарийн төвшний цаг хугацааны тийм орчилт ч юмс өөрчлөгдөн хувсаж байдаг гэж. А гэвч юмс харагдахтаа хизээч тэгж харагддаггүй. Хизээч юм ерөөсө. Яг эсрэгээр харагддаг тийм. Яг эсрэгээр. Одоо бид нар гартаа ингэдэг нэг бал бариад харъя л да. Бал бариад. Тэгвэл энэ балыг нэг минут ширтээ. Тэр бол өөрчлөгдөж байна. Өөрчлөгдөхгүй байгаа сте. Өрөөс өөрчлөгдөхгүй байгаа сте. Биднийс нүдэн талав энэ бал өөрчлөгдчихлөө гэж харагдахгүй шүү дээ. 1 минутын өмнө байсан, 1 минутын дараа байсан бал хоёр. Ийм ижил. Ямар ч ялгаа. Харагдаад байна. Биднийс нүдэнд. А биднийс бодолд ч гэсэн яг л тэгж төсөөлөгддөг. Биднийс бодол бол 10 жилийн өмнө байсан. Нэг балыг 10 жилийн дараа байна гэж ингэ бодоход тэр бодол маань яг уг нь тэр бодол чи одоо зэгт байгаа гэдэг. Бодоод байгаа нь 10 жилийн өмнө байгаа тоо боловч тэр бодол маань өөрөө төсөөлөлдөө төсөөлж байгаа тэр зүйлээ яг одоо байгаа юм шиг хүлээж авдаг. Яг тэр төсөөлөл нь өөрөө тэр бодолд тийм одоо юу өгөөд өгд. Тийм мэдээлэл өгөөд өгд. Тийм мэдрэмжийг өгөөд өгд. Тэгэхээр тэр мэдрэмжийг өгөөд байгаа чинь биднээс сэтгэлийг юмсыг биднээс сэтгэл юунд хүлэгдэт юм хэр юмс мөнх орш тийм аа юмс мөнх байд юм аа гэсэн тэр нэг ойлголт тэр нэг мэдрэмж ч гэдэг юм уу тэр нэг сэтгэлд үзэгдэт байгаа үзэгдэл гэдэг юм уу тийм зүйлд биднээс сэтгэлийг хүлээж авчдаг Тэгэхээр биднес ингээд юмыг биднес сэтгэл өөрөө ирэхгүй юмыг мөх байх юм шиг бодцохоор юм угасаал яг л анх надад яаж мэдрэгдсэн яаж байсан яг л тэрэн шигэ байна тэрэн шигэ байх ёстой гэд биднес сэтгэл шууд дээр автоматар ингээд бодоод авчдаг юм шууд хүлээгээд авчдаг ямар ч эсэргүүцэлгүйгээр Яг түр дандаа юмсыг тэгээд хараад сурцсан юм шиг. Тэр авяас дадлынхаа хүчээр. Юмсыг харж байгаа, үзэж байгаа бүх юм ерөөсөө өөрчлөгдөхгүй. Өнөөдөр байсан маргааш байгаад, маргааш байсан нөгөөдөр байгаад, өчигдөр байсан өнөөдөр байгаад байна гэж хараад байна шүү дээ, тийм ээ. Ерөөсөө тэр хинч надад хэлэх шаардлагагүй.
Зүгээр л тэр хар юмсыг харагдаж байгаа байдал нь угаасаа биднэрт тийм мэдээлэл шууд өгд. Тэр өгж байгаа мэдээллийн дагуу тэр нэг өөрт сэтгэлд орж ирж байгаа тэр үзэгдлийн дагуу бидээс сэтгэл яг юмыг тгээ хараад эхэлдэг. Тэгэд хараад эхлэхэр чинь угаасаа юмыг тийм байх ёстой гэсэн юмыг албачуусан бодол бол бидээс сэтгэл бий болох нь ойлгомжтой шүү дээ. Ойлгомжтой. Тэгэхээр угаасаа нөгөө өөрийнхөө үзэл бодлыг өөрийнхөө өнцгөөс харж байгаа тэр дотоод мэдрэмжээ ч гэдэм нь тэр нөгөө нэг юмыг мөхөд байх юм шиг бодсон тэр ойлголт руу юмыг албажуулж батсан тийм ээ. Өөрийнхөөрөө байлгах гэж оролцсон. Нөгөө тийм оролдлогууд, тийм ухамсарын тийм нэг одоо хүслүүд, тийм ухамсарын хандлагууд хар аянда бий болдог тийм ээ. Ямар ч тийм юу хүчлэх шаардлагагүй хар аянда өөрөө бий болчихдог. Тэгэхээр тэр хар аянда бий болж байгаа зүйл чинь бидний бодлыг хүлээчдэг тийм ээ. Тэгэхээр ингээд одоо сэтгэл таагүй тааламжгүй зүйл угаасаа байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр тааламжтай зүйлээ бид нэр яг тэр тааламжтай гэсэн моментор нь хүлээгээд авчдаг тийм ээ. Тэгэхээр тэрийгээ ерөөсөө л яг тэр моментор хүлээж авал нөгөө нэг юмсыг мөнхөд байх юм шиг юмс өөрчлөгдөхгүй байгаа юм шиг хардаг тэр нэг нөөс дотоо сэтгэлээгэн тэр нэг буруу хэр буртгаараа нөгөө өөрт таалагдж байгаа зүйлээ яг л тийм байх ёстой юм шиг тийм байх албатай юм шиг үлэгд авчдаг. Бидний сэтгэл өөрөө тийм үлэгд авчдаг. Тэгээд угаасаа юм хийсэч сайхнараа байхгүй шүү дээ. Тийм үст дээ. Хизэнэгэн сектор зүйл чинь устж алуулна. Нэг бол би өөрөө устж алуулна. Нэг бол тэр зүйл чинь устж алуулна. Эсвэл тэр зүйл чинь сайхан байж аваад муухай болно. Тэгэнгүүт бидний сэтгэл тэрийг хүлээж авахгүй байхгүй. Авахгүй. Хизэж хүлээж авахгүй. Яг нь тэр чинь тийм байх ёстой, тийм байх албатай тэр анхны тэр сайхан гэсэн сэтгэл, анхны тэр сайхан гэсэн үзэгдлээр юмыг нөгөө мөнхөд бариад байгаа юм өөрчлөгдөхгүй байгаа юм шиг харагдаад байгаа. Тэр харагдаад байгаа тэр нэг юм до хүлэгдсэн тэр хайрцагт орцсон сэтгэл чинь эцэс юмыг одоо тэгж өөрчлөгдөж ховсох байдал бодит байдал бий болоход хөлен зөвшөөрч чадахгүй шүү дээ. Тэг хөлен зөвшөөрч чадахгүй бол тэрхээр өөрөө ирэхгүй сэтгэлээс бачаурал бий болдог. Өөрөө ирэхгүй сэтгэлээс тэм гоморхол бий болдог. Өөрөө ирэхгүй сэтгэлээс одоо юу бий болдог. Одоо тийм цөхрөл гэдэг юм тийм айдас ч гэдэг юм. Илдүү янз гэдэг дотоод сэтгэлийн одоо юу над болдог тийм. Маш тийм зовлон шаналлын мэдрэмжүүд бий болдог. Тэгэхээр өсөндө бид нар одоо яг юу дутаад ингээд зовоод байна гэхээр нэг талаас нь бол аргын талаас нь бол бид нарт сэтгэл ханамж дутаад байна тийм сэтгэл ханамж. А бэлгийн талаас нь бол юмыг байгаагаар нь хөлен зөвшөөрч чадах. Юмсын тэр яг оршихуй мөн чанар нөөрэ хувьсан өөрчлөгддөг. Бүр агшин дотмод хувьсан өөрчлөгдөж байдаг. Агшин дотмод хувьсан өөрчлөгддөг учраас ямар ч нөхцөл байдал, ямар ч одоо юу хэмдэ орчлөгддөг. Юмс яаж ч өөрчлөгдөж, юу ч болж болно гэдэг хөлен зөвшөөрч чаддгүй юм л дээ. Бэлэг бид нар бэлэг ойн нөхчөр. Уг нь бол юмс угасаал тийм мөн чанартай байхгүй. Агшин дотнд өөрчлөгдөж идэв учраас тэр юмс хэзээ ч юу ч болж өөрчлөгдөх нь тухайн зүйл өөрийнх нь мөн чанар байхгүй. Уус тухайн зүйл өөрийнх нь мөн чанарт нь байдаг. Агшин хөвсөн өөрчлөгдөж байгаа. Тэр нэг хөвсөн өөрчлөгддөг тийм чанар тухайн зүйлийнх нь өөрийнх нь бүр уг мөн чанар нь учраас тухайн зүйл чинь шалтгаан нөхцөлийн хэрхээр юу ч болж өөрчлөгдөж болох байх. Юу ч болж өөрчлөгдөж одоо болох бүрэн боломжтой. Тэрийг зөвөр бид нар нөгөө нэг
тэр бэлэг оюуныхаа хүчээр нэлээд жоохон тунгаагаа бодоо ойлгоод ухаарад авчих л ёстой зүйл гэдэг аахгүй. Тэгээд авцгаар бид нар нөө юмыг албажуулсан тийм ээ тийм байх ёстой гэдэг ч юм өөрийнхөө үзэл санаагаар юмыг тулгаж өөрийнхөө үзэл санаагаар юмыг одоо хит одоо бодож өөрчилж хардаг ч юм уу тийм ээ. Оо тэр байдал ч өөр аянда байхгүй болоод. Аянда байхгүй. Тэр нь туйлшсан байдал тийм. Тэгэхээр тэр юмсын мөх бус чанар гэдэг зүйлийг маш сайн ойлгох хэрэгтэй гэж тийм. Мөх бус чанар. Тэгээд тэрийг ойлгохын тулд бид нар одоо юмс акшн дутанд ирдэг гэдэг олон талаас нь ингээд шинжилх ухааны талаас нь а одоо бурхны намд тарж байгаа тэр логик сэтгэлгээгээр амьдрал дээр тохиолдож ян зан зэн тохиолдлууд үлгэр жишээ олон зүйлүүд төр ингэж бид нар ингээд юмс акшн дутанд өөрчлөгдөн хувьсдэн шүү гэдгийг дотоод бүр одоо мах цусандаа шингэтэл ойлгоно гэдэг шиг тийм ойлголт төрүүлэх юм тухайд тэгж ойлголт автлаа бид нар ингээд олон талаас нь бодож тунгааж явах ёстой юм байна. Тэгж явж ижил бидний сэтгэлд тийм юмс юмсын тэр мөх бус гэсэн чанарыг үнэхээр чин сэтгэлээс ойлгож ухаарч чадсан тийм ойлголт ухаарал бий болт. Тэр ойлголт ухаарал бий болоод яг тэр ойлголт ухаарлаараа юмыг хараад эхлэхээр сэтгэл ингээд хүлээсг болчтой. Сэтгэл юунд ч уурлахгүй, юунд ч шунахгүй, юунд ч бохимдохгүй, юунд ч омогдохгүй. А гэхдээ сэтгэл маш амгалан тайван, маш ухаалаг, маш сэрүүн тунгалаг, маш одоо энэрэнгүй, ясвартхуунлаг. Угаасаа тийм болоод ирдэг. Яг тэр сэтгэлд өөрт нь тэр сайн чанарууд нь угаасаа байж идэг. Бусдыг инэр чайрлах. Ямд нэг сарвал тунгалагаар хандах тэр чадвар чинь тэр сэтгэлд угаасаа байж идэх зүйл юм байна. А тэр байж идэх зүйлийг бид нар юугаар ингээд хүлээд баглаад ингээд бүр ингээд одоо тарчлаад зоогоод гэдэг шиг тийм ээ бүр ингээд харанхуй гяндант хорчно гэдэг шиг тийм болгочоод байдаг юм хэрэг. Бид нар өөрсдөө юмд хит их туушрснаас юмэг нэг цаад мөн чанар ил үзэгдэж байгаа шинж чанар хоёроор тэр хоёрыг ингэж ялгаж салгаж гэж харж чаддаг бэлэг оюуны чадвар дутаад ирэхээр л оюунлаг чанарт нь юмыг ялгаж салгаж чаддаг тийм бэлэг оюунлаг чанар дутаад ирэхээр юмыг байгаар нь хөлийн зөвшөөрч чадах тэр сэтгэл зүйн тэр чадвар дутаад ирэхээр л бидний сэтгэл тэр зүйлээс хагасч гэдэг гэж тийм тэр нь зоригтой байдал асар зориг асар энэрэнгүй асар ухаалаг сэр төвчээртэй маш одоо мөхөндөө хичээнгүй ясвартхуун тэр байдлаас өөр өрхгүй ингээд хахацад хэлтэн юм. Тэгэхээр нэг өсөндө тэр бэлэг оюунлаг чанар нь өөрөө одоо маш чухал болчиход байна шүү дээ. Тэгэхгүйгээр тэр бэлэг оюуныг бид нар ашиглахгүй нэг өсөндө дотоод сэтгэлийн тэр одоо мохог төрөгдлөөс хязгаарч гарч чадахгүй мохог төрөгдлөөс гарч чадахгүй болохоор шунал буур ата омгийн тэр хүлээс мессежэж ангирч чадахгүй. Тэгэхээр ингээд хүний сэтгэлд одоо шунал буур мохо гэдэг чинь олон төвшөнд байгаа даа. Олон төвшөнд байгаа. Тэр олон төвшний шунал буур мохог бий болгоод байгаа үзэл санаанууд нь өөрөө бас тэр олон янзын төвшөндөө байгаад байдаг. А гэхдээ тэр олон янзын төвшний үзэл санаа, тэр олон янзын төвшний шунал урмахгийн хамгийн доод яг өлхи ундраг нь юу болоод байна гэхээр тэр шүтцэн уршихад суурилсан хоосон чанарыг ойлгох тэр ойлголт нь. Тэр хоосон чанарыг ойлгох ойлголт нь мунхарсан тэр мунхарл нь өөрө тэр дотоод сэтгэлийн тэр бүдүүн нарийн төвшний бүх үзэл санаа бүдүүн нарийн төвшний бүх одоо тэр шунал урмах их ундраг нь болдгоо гэж. Тэр нэгсэндэ бид нар мөх бус гэсэн мөн чанарыг бид нар маш сайн ойлгоод өрхөд
бидний сим татас сэтгэл бол бүр маш хүчтэй. Одоо юу яах гэдэг нь? Одоо татас сэтгэлийн шунлуур, татас сэтгэлээ зогоогоо шаналгаад биднийс ясвартгүй болгоод, энэрэнгүй бус болгоод, тэгээд ингээд хүлээцтэй бус болгоод. Яманд ингээд шунлуур мохогийн туйсрал давтаа сэтгэл хөдлөлөөр одоо хит юм давтаа. Тэгээ тэрнээс өөдсөн одоо илүү янзын болох болохгүй үйлдэл гаргаад эхэлдэг юм. Бусдтайг бусдтай зөв харьцаж чаддгүй, бусдыг ойлгож чаддгүй. Тэр бүх оюун санааны гимтэл гэдэг юм. Тэр бүх оюун санааны одоо дутагдуд бүгдээрээ тэр бид тэр оршихуй мөн чанараа яаж ойлгоод байгаа. Тэр ойлголтоос би болдог гэж юм. Бодит байдлыг ямар өнцгөөс хараад, ямар өнцгөөс чи тэр бодит байдлыг одоо ойлгож аваад байгаа. Тэрнээс л болт юм байна л та. Тэр их хэд ямс одоо ховсон өөрчлөгддөг учраас юмс бол төр зуурын л юм шиг нартай. Төр зуур. Тэр бидний амьдралд тохиолдож байгаа зовлон гэдэг бол төр зуурын л гэдэг. А бидний амьдралд тохиолдож байгаа одоо 5 метрхэн таашаал гэдэг юм тийм үү? Хэн нэгнээс одоо хайр халамж мэдрээд дотор сэтгэл мэдрээдж байгаа тэр нэг жаргалтай мэдрэмж юм. Тэр энэ төр бол төр зурын л байдаг. Төр зур. За гаднаас хамааралтай. Гаднаас ямар нэгэн материал үзүүлээс хэн нэгнээс хамааралтай байдаг биднэрт бий болж байгаа тэр мэдрэмжүүд бол дандаа төр зурын юм шиг нартай байдаг. Харин бидний шин төр дотоо сэтгэлээс бий болдог. Дотоо сэтгэлийн тэр оюунлаг байдлаас, дотоод сэтгэлийн тэр инэрэнгүй байдлаас, дотоод сэтгэлийн тэр ясвартхуунлаг байдлаас бий болж байгаа тэр нэг аз жаргал, тэр нэг амар амгалан бол мөнх, мөнхийн чанартай. Тэр бүр асар гайхамшигтай зүйл үү. Тэр бол зүгээр л бидний шин тэр дотоод сэтгэлийн ухаарлаас бий болж байгаа тэр нэг дотоод сэтгэлийн тэр амар амгалан, тэр нэг аз жаргал гэдэг уутач зөөрлөшгүй тийм гайхамшигтай зүйл. Тэгэхээр нэг өсөндө юу гэдэг нэхэр тэр дотоод сэтгэлийн тэр амар амгалан бий болохын тухайд бид нэр арга бэлэг хоёрыг хэрэгжүүлэх хэрэгтэй гэж тэн. Арга нь юу гэхээр одоо юмэг бид нэр юмэг одоо инерч сурах тийм. Яг инэрэнгүй хандах. Ямд ясвартхуунлаг хандах. За тэгээд одоо юунд ямд жоох хүлээцтэй байчих тийм ээ. Ямд жоох өгөөмөр байх ч тийм. А бэлэг оюунлаг байдал гэдэг нь бид нар бол ямд арай жоохон логиктай хандах тийм ээ. Учир шалтгаантай. Оюун санааны тэм туйшрал сэтгэл хөдлөлөөр хандахгүй. Яг тэм ёмонд ингээд учир шалтгаантайгаар яг тэр юмсын тэр шинж чанар шинж чанарын цаанд нуугдаад байгаа мөн чанар илүү тэр мөн чанарыг ойлгох гэж тэр мөн чанарыг ойлгох тэр одоо баталгаа нотлох тэр мөн чанарыг ойлгох учир шалтгаан тэр мөн чанарыг ойлгох тохиолдож өдрө тохиолдол үлгэр жишээ нь юу байна тийм одоо олон талаас нь гэж бид тэр тухайн зүйл мөн чанарыг ойлгох гэж ингэж одоо баталгаа нотлохоор учир шалтгаан үлгэр жишээ юм түр олон зүйлийг ингэж харж бодож тунгаах хэрэгтэй гэж. Тэгэд ирэхээр одоо оюунлаг байдлаар одоо юм харж эхэлнэ гэж байна. Бэлэг оюунлаг байдлаар юм одоо ялгаж салгаж эхэлж байна шүү дээ. Илүү ингээд юм бүтцээр нь ингээд ялгаа бүтцээр нь ялгаад байгаа илүү цаана гүн гүнзгий бүтцийн цаана юу нуугтаад байгаа тэр бүтцийг цаанаас нь юу хөдөлгөөд байгаа гэдэг бүр цаана нуугдсан байгаа зүйлүүд нь ч гарч ирдэг. Тэгэд ирэхээр илүү их нөгөө нэг тухайн зүйлийнх нь оршихуй мөн чанарын илүүс ойлгож авд. Ичнээс ойлгож авах төдийчнээл бид нэр тэр оршихуй мөн чанарыг харж чадаагүй байх үе тэр сэтгэлийн харах өнцөг оршихуй мөн чанарыг хараад эхэлж байгаа үеийн харах өнцөг хоёр байна. Тэнгэр газар шиг том ялгаатай болж. Тэгэд ирэхээр бид нар хараагүй байх үеийн
тэр сэтгэл хөдлөл бий болж байгаа сэтгэл хөдлөлүүд бол маш сөрөг сэтгэл хөдлөл гэдэг юм. Ямаанд одоо ингээд халбал маш тийм одоо өнгөц сэтгэл хөдлөлөө уурсан, шунсан, омогцсон, хатаарсан тийм байдлаар хандаад байгаа юм. Тэгээ юмсын мөн чанарыг таниад ирсэн тэр үеийн ухамсар гэдэг бол юм ойлгоод ирэхээр илүү инэрэнгүй маш их тийм ойлгоод ирэхээр дотоод сэтгэлд ч одоо төөрөгдөл байхгүй болно. Дотоод сэтгэлд ч одоо тийм тодорхой бус байдлаар байхгүй болоод ирэхээр өөрөшгүй дотоод сэтгэл чинь тухайн зүйл ойлгоод хөлөн зөвшөөрөд ирэхээр тэр зүйлдээ тэр зүйл одоо хайрлаж эхэлдэг юм л да. Хайрлаж эхэлдэг. Өөрөш. Тэр оршин хүний чанарыг өөр ойлгоно гэдэг чинь маш хүчтэй зүйл гэдэг байхгүй. Бүр асар хүчтэй. Нэг өстө бидний сэтгэл зүйн одоо хүлээснээс тайлдаг. Тийм гайхамшигтай зүйл байна. Тэгээд ирэхээр ингээд дотоод сэтгэл оюун одоо бидний дотоод сэтгэл оюун өөрөө өөрийгөө эрчимжүүлэх, өөрөө өөрийгөө дотроос аз жаргалтай болох, өөрөө өөрийгөө дотроос амар амгалантай болох, ямар ч нөхцөл байдал, ямар ч цаг үед хизээч хаанч хүн өөрөө өөрийгөө дотроос эдгэж чаддаг, өөрөө өөрийгөө дотроос удирдах чаддаг тийм чадвар сууж эхэлдэг. Тэр чадвар гэдэг бол зөвхөн хүний одоо бүр хамгийн үнэт зүйл гэж хэлдэг. Тэр бол одоо юугаас сольж болохгүй энэ ертөнцид байгаа одоо бүр хаанаас хинээс чаягд болохгүй. Тийм үнэт зүйл гэж хэлдэг. А үүнээс босод одоо тийм одоо юу юм бэ тэр эд материалч тийм зүйлүүд бол зөвхөн төр зур. Одоо өнөөдөр хоол идэлээ. Өглөө хоол идэлээ. Өглөөний за усрал нэг 4 5 цаг цатгал юм. Өдөр хоолт ахаал нэг 4. За орой хоолт ахаал нэг. Тэгэл нь ховц сүмслөө. Хаврын хаврын ховц, зууны ховц, намрын ховц сүмслөө. Тэрэн тэр зүгээр түрхэн зургийн юм юм чанартай. Тэгээ тэр бол нэг тийм яг амьдрахад чухал ч гэсэн тэр тийм үн цэнтэй чухал зүйл. Югаар сольж очгоо тийм үн цэнтэй. Үний одоо хүнд бай хамгийн эрхэм найдан тийм зүйл мөн үхэхэр бас хараахан биш аад шүү дээ. Тэгэхээр хүн байх хста хамгийн тэр эрхэм найдан зүйл бол тэр дотоод сэтгэлээс нь бий болдог гэж байна. Тэгээд дотоод сэтгэлийн тэр нэг бэлэг оюунлаг чанар, дотоод сэтгэлийн тэр нэг эрхэм найдан чанар, инэрэнгүй хүлээцтэй, суртахуунлаг, өгөөмөр тэр нэг төвлөрч төлөвшсөн тэр нэг оюуны тэр нэг амгалан тайван тэр нэг төлөв байдал тийм. Энэ тэр чинь бол гайхамшигтай зүйл байна. За тэгээд ирэхээр одоо за хамгийн түрүүнд л одоо тэр үзэл санаанууд аюултай гэдэг байна тийм. Үзэл санаанууд. Үзэл санаанууд бол бид нар юмыг одоо тойшруулгуугаар оюунлагаар учир шалтгаан баталгаа нотлоо одоо тэр учир шалтгаан баталгаа нотлоо илтгэж гараж ирж байгаа жишээ. А тийм байдлаар тэр бид нар ингэ юмыг илүү ингэ мөн чанараар нь таньж авах. Шинж чанар бол ямар ч үйлдэл шүү дээ. Шинж чанар гадна талда амар гоё үйлдэл шүү дээ. Одоо бид нар очих юм ихэр идэхэд ямар гоё юм тийм чихэр идэнгө. Оостэ ингээл хамаамд чинь зүгээр шүү дээ. Чигтэйхэн гоё амдамдагтаа салхи харахгүй тийм. Өглөөний гэдэг дуусчихсан гоотл тэр нь өстэй мэрэ өдөр нэг санагдал, оройн нэг санагдал, унтахгүй үед нэг санагдал, бараг зүүдэнд зүүдлэгдэл тийм ээ. Өдрийн бодол шөнийн зүүд гэдэг шиг л. Шинж чанар бол зүгээр ямар ч юм шүү. А яг тэрний яг мөн чанар нь яагаад байна тийм ээ? Мөн чанар нь. Одоо мөн чанар чинь бид нэр баталгаа нотлохоо учир шалтгаан нь. Тэрийг хэрэгснээс би болж байгаа амьдралд гарч ирж бай. Одоо урт хугацааны туршид би болж үү тэр өөрчлөлтүүд. Тэд нар ч одоо юм шүү дээ. Жишээ нь гэдэг нь. Тэр энэ зүйлүүдээр бид нэг ингэж тухайн зүйлээг мөн чанараа таньж авах хэрэгтэй. Аа тэгэхгүй өөр тэр шинж чанар гэдэг бол тэгэл
чихэр бол гоё ч гэсэн хор гэдэг байна шүү дээ. Яг хүмүүс нартан бол хор гэдэг байна шүү дээ. Одоо гурван хор нэг гэж шүү дээ. Чихэр, давс, өрөөчлөв. Тэгэхээр шинж чанарт ингээд хүлэгдээ, шинж чанарт ингээд бид нар хийхтэй ингээд ашаал бүтлөөгөө дэргээр. Энэ өөрөө хорлдог ч гэсэн. Тэгэхээр мөн чанараа надад ойлгох хэрэгтэй. Тэгээд мөн чанарт ч одоо тэгэл маш нарийн төвшний. Бүдүүнээс нарийсан олон янз мөн чанар байх юм шүү дээ, тийм ээ. Чихэр ингээд идж байгаа ч гэсэн чихэрний яг мөн чанар нь хор гэж байгаа боловч тэр хор гэдэг мөн чанар нь өөрөө бас мөн чанарын хойд шинж чанар байж болно. Яа тэгэхээр тэр нэг хор гэдэг мөн чанараас нь цааш нь гүнзгийрсэн бас нэг өөр төвшний мөн чанар байгаад байгаа шүү дээ. Яг тэгэхээр мөх бус гэсэн мөн чанар байна. Мөх бус. Мөх бусын чам нуудад байгаа хоосон чанар гэсэн бас мөн чанар байна. Тэгэхээр юм болгоны мөн чанарт нь өөрт нь бас нэг хальс шиг тийм олон янзаа давхрах хальс шиг бүдүвчсэн нарийнсэн юм олон янз мөн чанарууд бас байгаад. Тэгэхээр ингээд Ямсын тэр оршихуй мөн чанарыг бид нар одоо таньж мэдэх. Оо тийм л одоо бэлэг оюунлогийн чадвар өөр тусгалах хэрэгтэй юм. Тэгээд ирэхээр тэр дотоод сэтгэл шунал уур ата амгийн тэр хэлбэрт одоо хүлэгдэх нь их багасч эхэлдэг гэж. За тэгэхээр нэг өсөндөө за бид нарт одоо бий болж байгаа би сэтгэл юм бүх зовлон шанал энэ зовлон шанал юунаас бий болдг вэхэр биднийсээ одоо ахуй хөвшлөс бий болдг ахуй хөвшил дээрэс нь биднийсээ явдалмор зам төлөв энэс бий болдг тийм ээ за зам төлөвийн ахуй зур туснаа тавьчих зур бид нар одоо энэ амьдралд ингээд амьдарч яхад ингээд би өвдөс тэгээ санаа ингээд тавгуутаал ингээд яваад байгаа чинь хамгийн одоо бүдүүвч нөхцлүүд нь хамгийн одоо ойрын нөхцлүүд нь юу гэхээр нэгсэндээ биднээс энэ амьдралын хэвшил хоолны соёл бие авч явж байгаа явдал мөр тийм ээ за тэгээд эдгээр зүйлүүдээс маш хамаардаг. Арай жоохон цаашлуулаад ирэхээр ёс суртахуун. Эндрэнгүй байдал. Тэ мэ ёс суртахуунлаг байдлаас тэг цаан сэтгэл зүйд бий болж байгаа тэр эндрэнгүй төлөв байдал. Юмд хүлээцтэй байх. Юмд одоо тийм одоо юутэй байх юм. Өгөөмөр шаргу хичингүү байх чинь тэр чадварууд нөр их сул байгаад ихэр өөрөөр хэлэхгүй биднээс би сэтгэл өөрөө өвчнд ямар нэгэн зовлон шаналт маш удаан маш хүчтэй автчихдаг. За тэгээд тэр одоо ёс суртахуунгүй төлөв байдлыг хаанаас бий болоод ийм хэр нөгөө шунал нөгөө уур бахта омог нөө хорсол занал тэрний дотоод сэтгэлийн оо мохо гэж тийм мохо гэдэг чи оо бүдүвч талын тэр мохгүй гэж ярих юм бол юмыг ингэж болохгүй гэж мэдээд байгаа хэрнээ өөрөө шүүхгүй болохгүйгээ мэдээд байгаа мөртлөө хээ гэдэг тийм тэр нөө мохогч юм байна. За энэ бүгд чи хаанаас бий болоод юм хэр нөө үзэл санаанаас бий болж шүү дээ тийм үзэл санаанаас яг юу яаж ойлгоод авчаад байна вэ? Ямар өнцгөөс яаж хараа ямар ойлголтыг өөрийнхөө сэтгэл суулгачаад байна? Тэр нэг үзэл санааны байдлаас одоо биднээс энэ дотоод сэтгэлийн тэр юмуд бий болдог байх юм л дээ. Шунал уур мох хатаа юм гэж. Тэгээд тэр үзэл санааны байдлаас бий болдог учраас тэр үзэл санааны байдлыг бий болгоход тэр чинь одоо нарийн бүдүүн янз бүрийн төвшин байна шүү дээ. Тэгээд үзэл санааны хамгийн нарийн төвшин бол бид нэр одоо
хамгийн нарийн төвч нь бол үхэл шүү дээ. Үхэл. Үхэл гэдэг зүйл яг одоо хүн хөлөн зөвшөөрөх ёстой юм л дээ. Үхлээс жоохон цааш нарийсаад ирэхээр одоо юмс хөвсөн өөрчлөгддөг. Агшин агшинар хөвсөн өөрчлөгддөг. Тэр нэг жоохон нарийсан. Одоо үхэл гэдэг чинь юмс ингээл төрөл үхдэг. Үсэл устддаг гэдэг чинь бүдүвч мөх чанар байна шүү дээ. Бүдүвч бүдүвчтэй мөх бус чанар. Нарийн төвшний мөх бус чанар бол агшин дотоод юмс яг л тэр юмс төрөөд өгдөг шиг агшин агшин дотоод юмс ингэж шинээр бий болол устдсан, шинээр бий болол устддаг тийм байдал. Бидний бэйс сэтгэл бүх юм дээр явагдчихэд. Яг тэр үхэл гэж томьёолохгүй үхэл гэж яг үхэл гэдэг одоо тийм зүйлтэй ижлэхин зүйл бий болохгүй байгаа ч гэсэн аа тэр үйл явц нь бол адилхан багт байгаа юм байна. Тэгээ тэр үйл явц бол ерөөсөө цогцолтгүй явагдаж байдаг. Хөвсөн орчлолтой. Тэгээ энэс жоохон цааш нь ингээд тулгаад ингээд үзэхээр зоосон жоохон цааш нь ингээд явуулаад тэгэхээр бид нар одоо юу гэхээр өөрийнхөө энэ би сэтгэлийг өөрийнхөө би сэтгэлийг одоо юу гэж ойлгох хэвээр хувьсан гэж өөрчлөгддөг юм байгаад байгаа. Дээрэс нь энэ би сэтгэл чинь нөө ариун бус. Ариун бус мөн чанартай гэж тийм. Тэгээд биднийс энэ махцуусан би чинь өөрөө ариун бус шүү дээ. Энэ махцуусан биеийн дотор чинь дандаа л тийм юу байгаа шүү дээ. Өвчин үүсгэх бүрэн боломжтой тийм зүйл үү яадаг. Одоо энэ махсусан бие чинь ингээд задлаад үзэхээр эхлээл арьс, эхлээл хамгийн дээр нь ус байгаа, арьс байгаа, өөх байгаа, мах байгаа, судас байгаа, цус байгаа, яс байгаа, чүмөг байгаа. Тэгээд гидсэн дотор таван цул байгаа. Тэгээ таван цултай хамт баахан идэсүүд байгаа. Толгой дотор тарих байгаа. Тэгээ биенээс хүс гарна. Хамарнаас нүс гарна. Чихнээс хулих гарна. Амнаас шүс гарна. Хамарнаас нүс гарна. Хөл гарнаас тэгэл янз бүрийн хөл мөлөнд одоо шивэр гарна. Суугнаас одоо хоолмос гарна гэж тийм үү. Биен дээр хэр тогтно. Яр гарна, идэ бэр гарна. Идэ бэр нь буглаад ирэхээр бүрэст амар мохоо болно гэдэг. Тэр энэ махцуусан бич нь өөрөө дэг мөх босын дээр ийм ариун бус мөн шинэ. Ариун бус мөн шинэ. Энэ махцуусан бич нь төрөөд өгдгийг. Энэ махцуусан бич нь агшин агшин дотнд өөрчлөлтөн хувьсдгийг. Чин махцуусан би хөвшрүүлэхгүй гэж бодсон ч гэсэн хөвшрөнө. Өвдүүлэхгүй гэж бодсон ч гэсэн өвдөнө. Зовоохгүй гэж бодсон ч гэсэн махцуусан бич нь өөрөө зовдөг. Зүгээр мөн чанар нь угаасаа л юм гэж байна. Мөн чанар нь. А тэгсэн чинь бид нар болохоор боён бодолтой хүлэгдчихдэг тийм. Энэ махцуусан биенд хүлэгдчихдэг. Энэ махцуусан би хөшин байхгүй залуу байлгана гэлт юм. Энийг одоо хэзээч өвддгүү болгоно ч гэдэг. Энийг одоо хэзээч одоо зовдгүү болгоно ч гэдэг. Ингээд одоо ингээд юу харлаа дайрчдаг тийм ээ. Тэгээ тэрний төлөө ингээд ерөөсөө амар арчилгаа явуулдаг. Маш их цаг зав зарцуулдаг. Асар хөрөнгө мөнгө зардаг тийм ээ. Хэрэглэнээс тэрсэн хувц хоол хэрэглэн. Тэгээ тэр нэг сүулдэ хог хаягдтал болоод тэгээ тэрэн сүулдэ байгаль орчныг бохирдуулаад ерөөсө үндсэндээ явж явж юунаас би болоод тэнэ энэ нэг махцсан биед шунсан шунлаас би болоод байгаа хөөхгүй. Энэ махцсан биеийг л нэг өвчнгөө урт настай гоо үзэсгэлэнтэй гоё сайхан зүс трэйт байхын төлөө бид нэр ингээл ерөөсө маш их байгаль орчны устдаг чинь суутаа гэж маш их байгаль орчинд хог хайж чинь бохирдуулж байна.
тэгэл энэний төлөө ингээл асар их нэр өгч дээ, асар их цаг хугацаа зарж дээ, асар их мөнгө хөрөнгө зарж дээ. Энэ махсусан би энд тэгж их анхаарал тавьдаг шиг оюун санаанд ерөөс анхаарал тавьдггүй гэж байна. Оюун санаанд. Оюун санаа чинь бол хамгийн чухал нь байгаад байдаг. Тэгсэн чинь тэр хүний нөгөө нэг хумсрын тэр нэг хөрхи сул тал байгаад байна шүү дээ. Нэмийг дандаа өнгөцөр өнгөн байдалд нь анхаарал тавьдаг. Харагдах байдалд. Шинж чанарт маш ач холбогдол өгөөд байдаг. Тэр оюун санааны дадалч нь л одоо энэ махцуусан биендээ шунсан, энэ махцуусан биендээ хитэх зууралцсан тэр яагаад тэр махцуусан биед хитэх зууралдаад, яагаад тэр махцуусан биед хитэх шунаад ингэж байгаа юм гэхээр юмсын нөгөө шинж чанарт их ач холбогдол өгдөг. Тэр л дадлын нэг хүч яваад байгаа байхгүй бас. Яг миний тэр мөн чанар чинь яг юу гэх юм, миний сэтгэл дээр л байна шүү дээ. Миний мөн чанар юм. Мөн чанараа нөгөө ойлгож ухаарч дотоод сэтгэл оюунаа одоо таньж мэдэх тийм юм дээр анхаарал тавихгүй. Тэгэд явчихар чинь төөрийгөө өөрөөсөө л улам л холдно шүү дээ. Өөрөөсөө улам л холдно. Тэгээд ихэр тэгэл улам л өөрийг ойлгохгүй төл байдал руу орж эхэлнэ. Тэгэхээр өөрөөсөө энэ нэг махцсан бинт шунсан шунал гэдэг чинь ганцхан надад хорлоод байгаа зүйл ерөөсөө биш. Сайн ажиглах юм бол бид тэр чигт нь орчин тойрныхон бүх хүмүүс бүр тэр үедээ байгаль дэлхийг асар их хордуулж бохирдуулж ингэж байдаг ийм зүйл яваад. Тэгвэл энэ биенд бол нэг тийм их зүйл хэрэггүй гэж тийм ээ. Бурхны нэмэнд цараар дүнд энэ бийг тэжээхэд бол амар их зүйл хэрэггүй гэж. Чи зүгээр нэг толоо харагдах нэг байшинтай байх хэрэгтэй. Тэгээд нэг сайхан унтчих нэг сайхан ор дэвсгэртэй байх хэрэгтэй. Тэгээд нэг сайхан хоол хийдэг чиг нэг савсуулахтай байх хэрэгтэй. Өмс чих нэг ганц хоёр солины хувцстай байх хэрэгтэй. Хэрэглэж байгаа зүйлээ сайхан цэвэр цэмцгэр хэрэглээ. Тэгээ сайхан чи хоолоо зөв өдөөд явдал мөрөө зөв зөвцүүлээд амьдралынхаа хөвчлөгийг сайхан өөрчлөө. Энэ ясвартгүнтэй инэрэнгүй зөв бодолтой тэгээ хийх ажилтай тийм ээ. Ийгээ хийж байгаа ажилтай маш сэтгэлээс ханддаг байгаа зүйлтэй яг олж байгаа өдөр өдөртөө олоод байгаа зүйлтэй ингээд сэтгэл нь ханаад ингээд одоо явах тийм бас дотоод сэтгэлэн дээр ханамжтай ч гэдэг юм. Гэхдээ тэр ханамж гэдэг бас хүмүүс их буруу ойлгоод байгаа юм. Сэтгэл ханамж гэдэг чинь тэр олсон зүйлээс илүү зүйлийг олж болохгүй гэсэн санаа бол ерөөсөө биш шүү дээ тийм. Тэр олсон зүйлээс илүү зүйл олж болохгүй гэсэн санаа ерөөсөө биш. А сэтгэл ханамж гэж яг юу хэлээд байгаа юм гэхээр яг л өөртөө байгаа. Яг энэ үсэнд ихэмтэй чи өөрөө ингээл нэг сайхан одоо өвчнгүй ямар нэг өвчин байхгүй тийм. А ямар нэгэн тийм одоо илтгүй янзын одоо байгалийн гамшигч тийм үү? Тэмцэлд өртчихөө өртчихгүй гэдэг ч юм уу тийм ээ. Тэгээд даарч хөөрөөд ингээд өөрийгөө зовоочихгүй нэг тийм нэг байшин сав хоол хувцстай байх тийм ээ. Үгүй тийм нэг төвшөнд байх хэмжээний одоо өөртөө тийм зүйлийг л ол. А бусад олсон зүйлээ зөв сайхан ойр тойрондоо нийгэмдээ тусвал тийм зүйл зарцуул. Тийм зүйл зарцуулахад тэрийг одоо хэрэгэл ашигла гэсэн. Тийм санаа бол одоо хилээд байгаа юм. Тэгээд ирэхэр хүн нөгөө нэг маш бусдыг одоо
эрхэмлэн хайрлсан бусдад бусдыг эрхэмлэн хайрлсан бусдын тэр одоо надад ямар их ач гавьяатай гэдгийг тэрийг одоо ойлгох юм. Тэрийг хүлэн зөвшөрсөн. Тэм ухамсар хүнд маш их бий болт юм байна л та. Тэм ухамсар хүн өөрөө бий болох хэрэгтэй юм байна л та. Угаас. Тэгээд ирэхээр хүн өөртөө бол маш тийм сэтгэл хангалуун. Өөрт олдж байгаа зүйлээ өөрт олдсон тэр сайн сайхан зүйлээ бусдад ингэж одоо хуваал бусдтай гоё хуваалцч чаддаг, бусдад өгч чаддаг. Тийм байхыг л одоо сэтгэл хангалуун байдал гэж хэлдэг байхгүй. А түүнээс сэтгэл хангалуун бай гэдэг нь одоо чиний жижигхэн зүйл олоод тэгэл болоо. Өөр зүйл чи олж болохгүй гэсэн санаа л нэрээсээ биш л байгаа. Тэгэхээр санаа бол сэтгэл хангалуун байдал гэдэг чинь нөгсөндөө юу бий болох гэдэг нь хэрэг инэрл хайрыг бий болох гэдэг шүү дээ. Инэрл хайр. Хүн сэтгэл хангалуун биш бол хэзээш бусдыг инэрч хайрлах чаддгүй хэвчтэн. Дотоод сэтгэл нь ингээд байга зүйтэй ханамжтай байж чадахгүй бол тэгэл бусдыг инэрч хайрлах бол тэгээд бүр ерөөсө тэр хүнд л бий болох ер нь боломж ерөөсө байдаггүй юм л да. Тэм болохоор бусдыг инэрч хайрлах гэдэг чинь өөрөө яг тэр дотоод сэтгэлийн амар амгалангийн хамгийн суурь гэж тэмээ суурь бусдыг инэрч хайрлах чадахгүй бол тэгэл хүн нөрхөн бол тэгэл үргэлж дотоод сэтгэлийн айдастай юмд маш их тунирхдаг, гомддог, ууралдаг, шундаг, атархдаг, омогддаг, амин хуваа хичээсэн тэмээ маш тийм одоо юхимтэй тэм юмд одоо харамж юмд маш их тийм сэтгэл нь хоргогддог нөө чөтгөр шүглэн гэдэг шиг юм үү гэнгээ. Тэ ямаг хүүхдээ өртөл одоо юмд хоргогдоод хүчтэй тэрнээс болоод хүснээ гадаа ч одоо тэгээд амтны зовгоо шаналгаад ингээд яваад байдаг юм. Тэр нэг өсөндөө энэ бусдыг хайрлах чадахгүй байгаа. Бусдыг хайрлна гэдэг нь өөрт байгаа сайн сайхан зүйлээ бусдтай хуваалцах чаддаг, бусдад өгч чаддаг тийм ээ. Өөртөө га сайн сайхан зүйлээ бусдын амар амгалангийн одоо шат гिचхүр болгож чаддаг тийм ээ. Тийм чадвар, тийм нэг одоо хандлагаас тийм нэг хандлагаар өөрийнхөө өөрт байгаа зүйлээ бусдад ингэж зориулж өгч чаддаг тийм нэг бодлоо юм байх л ёстой юм л та. Тэгээ тэр байснаар хүн бол маш их тийм эремгэ зоригтой байдаг ч тийм. То бусдад туслая гэж бодож байгаа учраас тэр хүн бол маш тийм юу болчтдаг гэж. Одоо ухаалаг болж эхэлдэг гэж тийм. Яг миний хийж байгаа зүйл яг энэ хүн туслах чадах уу гэдгээ маш сайн анхаарч авч чаддаг тийм. Миний энэ хийж байгаа зүйл, миний энэ бусдад өгч байгаа зүйл яг яаж бусдад тус болох гээд байна гэдгээ хүн илүү одоо анхаарч эхэлдэг. Тэгэд ирэхээр бид нөгөө бусдад тусалж байгаа үйл нөхцөл маш том ухаалаг болж эхэлдэг гэж байна. Тэгэд ирэхээр нөгөө бусдын хайрлна гэдэг чинь өөр маш том юу юм байна л да. Ог нь бол бид нар ч гэдэг нь одоо юу хэлэх вэ? Одоо сайн яг зүгээр хайрлна, хайр инэрл гэдэг яг зөв оюунлаг байдалтай ингээд хослуулаад бид нар хөгжүүлж чадах юм л тэр бол ингээд хүн бол тийм тэр зүйлээс одоо хизээч юм одоо алдахгүй гэж юм үргэлж одоо хожоостой асар их зүйлээ өөртөө авч чаддаг хамгийн түрүүнд одоо хождог хүн өөрөө болдог гэж юм. Тэгвэл тэр сэтгэл хангалуун гэдэг тэр байдал бол тийм юу яваад байгаа юм л да. Юм нэг юм нэг дэвсгэр байгаад байна шүү дээ. Дэвсгэр. Юуны дэвсгэр юм хэрэг? Бусдыг хайрлах тэр бодлын дэвсгэр. Тэгэхээр нөгөөсөндөө энэ бол одоо янз бүрийн шинжлэх ухааны, тархи судлалын эрдэмтдийн, сэтгэл зүйчдийн олон янзын тийм
судалгаа шинжилгээгээр бүр одоо батлагдал яваад байгаа зүйл тийм энээр л хайр бүстэйг одоо энээр чарилж чаддаг хүн илүү их дотоос сэтгэлийн одоо маш их тийм эр зоригтой маш их тийм одоо сэтгэлийн тэнхээтэй асар их одоо юутай сэтгэлийн дотоос сэтгэлийн тэр амгалан тайван байдал эрүүл сар бол ухаан тэр бол маш хүчтэй байгаад а бүстэйг хайрлж чаддггүй хүн бол одоо дотоос сэтгэлийн бодол маш их юм хямралтай, айдастай, уур хуцаартай. Тэгээд дээрэс нь хата хорсол ихтэй. Сэтгэлийн зэрэг докторгүй байдал маш их. Тэгээд үргэлж одоо бусдтай тэмцдэг. Бусдыг өөрийнхөө одоо нэг тийм одоо юу гэдээ ойлгочтой гэдэг. Одоо ихэнтэй тэмцэх, тэмцэлдэх талбар тийм. Гэдээ ойлгочтой. Тэгээд тэгээд ирэхээр бустай өргөж одоо тэмцэлдсэн тийм одоо өнцгөөс юм их хардаг тийм. Тэгээд ирэхээр ингээд дотоос тийм маш их тийм тогтургүй тийм болж эхэлдэг юм. Тэгэхээр энэ ийм хүмүүс болохоор маш их тийм одоо өөрийгөө олон зовоогоод байна. Олон зовоогоод. Тэгэхээр нэг усандаа энэ одоо сэтгэл хангалуун байдал гэдэг бол өөрө тэр яг юуны төлөө бий болох гэдэг гэдгийг бас хүн ойлгох л шүү дээ. Тэгээд сэтгэл хангалуун байдал гэдэг. Тэгээд сэтгэл хангалуун байдал бий болснараа инэрл хайр, ёсортхон тэр байдлууд маш хүчтэй бий болдог юм. Маш ёсортхон л болдог. Сэрх инрэнгүй болдог. Тэргээр дотоод сэтгэл маш амархан амархан болдог. Тийм болохоор ямар ч зовлон бэрхшээлээ хөнхөн даагаад гарч ирдэг. Тэгээ дотоод сэтгэл нь амгалан бөгөөд өөрт нь дотоод сэтгэлийн нүүмэ чамраах тийм бэрхшээл шанал байхгүй учраас яг тэр бэлэг оюун ашиглаж чадвал асар их одоо бэлэг оюуны тийм гайхамшигтай хүч чадвар хүч чадал тэр хүнээс бий болд юм байна. Бусдыг хайрлаж чаддаг тийм хүнээс. Тэр нэгсэнд энэ байдлууд бол чухал гэж үзэж байгаа юм. Тэгээд за ерөнхийдөө бол бурхан шинжтэй бол ингээд тэр дотоод сэтгэлийн ягтэр одоо элдэн янз одоо бидний би сэтгэлийн зовлон шанал зовлон шанал бол үр дүн байх шүү дээ. Бидний би сэтгэл зовлон шаналаад байгаа нь ерөөсөө бидний одоо дотоод сэтгэл зүйдээ хийсэн тэр сэтгэл зүгээс гарч ирж байгаа элдв янзын зам төлөв дадал хэвшил тэр бүгдийн үр дүн нь бидний зов би сэтгэлийн зовлон бол энэ би сэтгэлийн зовлонгийн уг шалтгаан нь явж явж ерөөсөө бидний сэтгэл зүйтэй маш нарийн нягт уялдаатай байж эхэлдэг юм. Тэгэхээр энэ хэдөл энэ дотоод сэтгэл зүгээс илүү одоо тэр нясванас гэсэн тэр бодолд одоо автуулахгүй байх хэрэг. За тэгээ нясванас одоо учир шалтгаан нь бол үзэл санаанаас тэр буруу үзэл санаанаас бий болох нь. Буруу үзэл санаа гэдэг нь юмэг одоо бид барьсан үзэл амин хуваа хичээсэн үзэл. За тэгээд өөрийгөө одоо тэр бид барьсан амин хуваа хичээсэн үзэл бий болоод ирэхээр аажим та өөрийгөө одоо мөнхөд барьсан үзэл гэдэг нь өөрийгөө болон оршихуун бүх юм одоо мөнхөд барьсан мөнхөд барьна гэдэг нь одоо нөгөө нь юмс ингээд агшинаар өөрчлөлтөн хөвсөж байгаа гэдгийг ухамсарлаж ойлгож чадахгүй. Юмс агшинаар өөрчлөлтөй тарай хөвсөхгүй байгаа. Яг л байгаагаараа байгаад байгаа юм шиг харагдаад байгаа. Тэр оо харагдчихгүй тэр нь зүгээр үзэгдэл. Тэр харагдчихгүй тэр үзэгдэлтэй хүлэгдсэн. Тэр л оо хайрцагнаас гарч чадахгүй. Юм нөө мөх бус гэдэг оо үзлэр юм мөх бус гэсэн ойлголтоор тэр хайрцагэ эвдэж харж чадахгүй байгаа. Тэр хайрцагндаа хайцалэгдсэн тэр нь юмыг оо хит өөрийнхөөрэй байлах гэж
хэт алдчихсан, хэт тийм байх ёстой гэж бодсон. Тийм үзэл санаа байх. Тэгээ тэр үзэл санаанаас үүдэл өөр өөрийнхөө одоо юуг нэгт тавьд. Өөрийнхөө шашныг, өөрийнхөө ёс уламжлалыг, өөрийнхөө үндэс угсааг, өөрийнхөө нутаг орныг бүр хамгийн нэгт тавьд. Number 1 гэж бодоод эхэлдэг юм. Тийм нэг бодол бий болตก тийм ээ. Тим үзэл санаа. Тэр үзэл санаанаас эхлээл одоо нөө шонол уурууд чинь ингээл ерөөсөө урсаал ороод ирдэг байх юм. Одоо аадар бороо ороход одоо үер бонод гэж хэвтэн. Энэ үзэл санаанууд бидний сэтгэлд ингээл улам батчих тусан нөө шонол уур мохог ата омог тэгэл тэрнээс үүссэн элтүү янзын сөрөг одоо болох болохгүй юм бодол элтүү янзын дотоод сэтгэлийн зовлон шаналууд ингээл үер шиг л зүгээр шээ. Сарх гэл урсаал бидний сэтгэлд ороод ирнэ гэж. Тэгэл тэд нар ороод ирэхээр өөр өөрхгүй сэтгэл хямарна. Сэтгэл тэнцвэрийн алдна. Дотоод сэтгэл маш их тийм зовлон шаналт автна. Дотоод сэтгэл чинь маш их төвшрэлд автна. Дотоод сэтгэл чинь одоо эрүүл ухаанаа алдна. Сарвал тавиан байдлаа алдна. Тэгэд ирэхээр юмыг бодтоор харждаг. Ямаг одоо оюунлагаар харждаг тэр байдал бүгдээр байхгүй бол. Тэгээ байхгүй бол тэрхээр тэ сэтгэл хөдлөлөөр юм одоо үйлдэл гаргана тийм биеэрээс хэлээр үйлдэл гаргана. Тэгээ харилцааны тал дээр бол ингээд бүр уналтанд орж эхэлнэ. За тэгэл ирэхээр ингээд ерөөсөө бусдад ч одоо маш их момхо мэдрэмж төрүүлнэ. Өөрийгөө ч одоо сэтгэл зүгээ маш их гэмтэй. Тэгээд тэр сэтгэл зүйн гэмтээд асар их одоо тогтворгүй тийм байдал бий болоод тэрхээр биеийн хүртэл одоо дархлаан суулрам биед нь маш их одоо өвчин бий болдог тийм зүрхний ходоодны илэгний тэгэл одоо судасны цусны гэл тэгэл тархины гэл одоо элдв янз өвчин гэсэн сэтгэл зүйтэй асар их холбоотой тийм тэгэл ингээл би бол ерөнхийдөө л үр дүнд нь тэгэл одоо бүөн зовлон шуудаалал явна гэж байгаа юм л тийм. Тэгээ биднээс энэ биеийг шуудаатай зөрчих юм бол энэ биеийн дотор тэгэл бүөн зовлон тэр зовлон бий болоод байгаа бүөн зовлон шалтгаан. Тэргээр л энэ бие шуудаалал тэгэл амьдрал яваад байгаа гэж. Тэгэж явсаар агаал тэгэл одоо үхэлтэйгээ нүр тулах юм байна. Тэгээ үхэлтэйгээ нүр талаад ирэхээр нөө шуудасан цуглуулж явсан бүх юм хайна тийм. Бүх юм хайна. Одоо энэ нөө шуудаагаас хайна шүү дээ. Махцуусан бие хайна. Өөрийн цуглуулсан бүх ий төрөнгөө бүх одоо садан төрөл найз нөхдөө бүх зүйл хайна. Тэгээ өөртөө нүлдэх ганц зүйл нөөр их сэтгэл нь. Тэгээ харахаар дотоод сэтгэлд нь ямар ч тийм юу бий болоогүй юм. Одоо нөгөө өөр өөрийгөө ойлгож чадаагүй, өөр өөрийгөө дотроос одоо ингэж дотоод сэтгэлээ эрчимжүүлж чаддаг тийм ээ. Дотоод сэтгэлээ өөр өөр тодорхой хэмжээнд удирдах чаддаг. Тэр нэг шонол ур мохог ата омгийн сэтгэл хөдлөлт автахгүйгээр юмд эрүүл сарвал ухаанаар инэрэнгүй ясвартгүй байдлаар хандаж чад. Тэм чадвар байхгүй хүн бол өөхөхтэй асар зов шаналд юм. Маш ганцаар бүр ганцаар л юм бол төөлд очино. Яг тэгээ тэр үед чи одоо тэр садан төрлүүд нь өөрийг нь ойлгохгүй шүү дээ. Ойлгохгүй өөрт нь тусалж чадахгүй. Үхж байгаа төргөнд одоо юм яриад ойлголц чадахгүй тэр хүч бүхэн өөрөө тэр цаашаа юм яриад ойлголц чадахгүй юм. Тэчний ойлголт ойлголоо гэд ойлгосон төдийгөр тэр чин дотоод сэтгэлийн тэр нэг юм арилахгүй шүү дээ. Тэр чин ингээд дадал хөвчлийн үрчээр тэр байдлыг чинь арилгаа шүү дээ. Дадал хөвчлийн үрчээр ойлгосон төдийгөр арилах.
Тэгээ хүүхэд үедээ бол хүн маш их тийм ганцаардсан тийм байдалтай. Хүүхэн та ганцаардад ирэхээр өөрт нь өөрийнх нь одоо цуглуулсан, хоримтлуулсан бүрстэй амиа золион байж зориулсан бүх юм нь өөрт нь нэг тийм одоо юу гэх юм бэ? Нэг үнс нь яг төдийлөн тийм одоо үнс нь байгаагүй юм шиг ойлгодож эхэлдэг тийм. Тэрний төлөө хийжсэн бүх үйлдэлүүд нь нэг тийм утга учиртай бус тийм ээ. Утга учир үгүй. Зүгээр л урд хормоор хойд хормоогоо нөхөл өөрийгөө хураад яваад исэн юм шиг. Тийм мэдрэмж хүнд өөрт нь төрд юм байна л дээ. Тэгээд ихэр бүр асар их зов шана. Тэр нэг осон дээр дотоод сэтгэлийн тэр юунод ч юм бол одоо хүнийг нэг ийм байдалд оролт гэл юм байна л дээ өөрхи. За тэгээд энэ дотоод сэтгэлийн үгээс асахын тухайд бол одоо бурхны номонд одоо юу хэлээд байна гэхээр нэг 8 зүйлийг одоо хэвшүүлэх хэрэгтэй гэж тийм. Одоо тэрийг бол одоо юу гэдэг нь хэр та паглам юмлагчаад гэдэг тийм. Паглам юмлагчаад гэдэг нь одоо за паглам юмлагчаад гэдэг одоо хотгтын 8 одоо мөр гэж гардаг. Хотгтын 8. За хотгтын 8 мөр гэдэг бол одоо юу юм гэхээр энэ хотгтын 8 мөр нь бол одоо 3 суртгаалд хураагддаг гэж. 3 суртгаал. За 3 суртгаал гэдэг бол ерөнхийдөө бол одоо бурхны номонд үгж байгаа. Энэ 3 суртгаалын хүчээр бид нэ дотоод сэтгэлийг өөрчилж чадна гэж. Дотоод сэтгэлийг одоо бүрэн дүрэн өөрчлөх боломжтой юм аа гэж. За энэ одоо 3 суртгаалыг чаасан цааш нь жоохон задлах юм бол ингээд хотгтын 8 мөр болж задардаг гэж. За тэгээс одоо 3 суртгаалын хамгийн их нь бол одоо ёс суртан гэж дээ. Одоо энэ бурхны шинэ хэлсгээр л одоо шагшаабуудын суртгаал гэж дээ. Шагшаабууд гэдэг нь одоо сахил гэсэн үг л дээ. Сахил. Сахил гэхэр хүн одоо өөрийгөө бусдад хортой, өөрт хорлолттой гэдэг юм. Буруу үйлдэлээс сахин хамгаалах. Тийм одоо дотоод сэтгэлийн тэр чанарыг сахил гэж байна. Тэр би хэлээрэ тийм үйлдэл хийхгүй одоо боомлж тэгж одоо хорч чадчихаа тэр байдлыг сахил гэж. За энэ бол одоо сахилын суртгаал гэж. Хоёрт нь бол одоо дианы суртгаал. Диан гэдэг бол өөрөө оюун бодлыг төлөв болгох гэдэг нь төлөв гэдэг нь одоо ямагт оюун бодлоо ингэж төлөвшүүлж чадсан, төвлөрүүлж чадсан. Төвлөрлийн чадвар гэж тийм ээ. Төвлөрлийн чадвар гэдэг бол хүн нөгөө илтгэл янзын сэтгэл хөдлөлт автах тэр үед маш тус болдог гэдэг. Сэтгэл хөдлөлт автахгүйгээр яг оюун бодлоо төлөв төвшин, эрүүл саруул амар амгалан тухайн яг тэр байдлаа оюун санаагаа тийм нэг шунуулгуур атом гэх мэт нөгөө тийм одоо өөрийг нь зовоо шаналгасан тэр дотоод сэтгэлийн тэр хямрал туйшрал үүнээд одоо ерөөс автуулахгүй байх тийм төвлөрлийн чадвар. За гуравт нь одоо бэлэг оюуны чадвар гэж тийм бэлэг оюуны чадвар гэдэг бол нэмэг одоо илүү эрүүл ухаанаар ялгаж салгаж наан цантай оо ингэж одоо учир шалтгааны үднэс таньж мэдсэн. Мэдэх тийм оюун санааны чадвар бэлэг оюун гэж дээ. За энэ гурван зүйл одоо маш чухал юм а гэж. Тэ яг хоо одоо инэрл хайр гэдэг зүйлийг бол одоо энэ дотор тэр одоо дианы суртгаал гэдэг аа тийм ээ. Дотоод сэтгэлийн тэр төвлөрлийн чадвар гэдэг тэр зүйл рүүч оруулна тэр сахилын суртгаал руч оруулна бэлэг оюуны суртгаал руч оруулна гэж тийм. Тэгсэн чинь энэрэл хайр гэдэг бол энэ гурвын гурвалд нь
төгөөмөл байх ёстой зүйлээ гэж. Нүсэнд энэрл хайр байхгүй ёсортон. Энэрл хайр байхгүй дотоод сэтгэлийн төвлөрөл. Энэрл хайр байхгүй бэлэг оюун. Энэ төр бол одоо төвшрөл рүү явдаг гэж тийм төвшрөл. Тэгэхээр энэрл хайр гэдэг бол юу юм бэ гэхээр хөл юм аа гэж хөл. А бэлэг оюун бол нүд юм аа гэж. Тэгэхээр нөгсөндөө бэлэг оюун бол одоо хөлгүй мөртлөө нүдтэй хүн. Энэрл хайр бол нүдгүй мөртлөө хөлтэй хүн гэж. Тэгэхээр хөлгүй нүдгүй хоёр хүн одоо нэг нэгэ өөрөд явах юм бол нэг нэгэндээ замчлаад явж чадах нь. Нүдтэй замчлаад хөлтэй одоо нүдгүйгээ аваад явах нь шүү дээ. Тэрнтэй ижилхэн зүйл юм аа гэж. Тэгэхээр энэрл хайр гэдэг бол гурууланд байх шүү дээ. Гурууланд бай. Тэрээрээс энэрл хайр ингээд байхгүй болоод ирэхээр хүний дотоод сэтгэлийн тэр амар амгалан их тийм ядмаг болоод ирдэг гэж байна. Ядмаг. За тэгэхээр нэг осондоо энэрл хайр гэдэг маань бусдад хорлохгүй байх. Тим санаанаас эхэлт юм а гэж тийм ээ. А бусдад хорлож болохгүй гэсэн тэр санаанаас эхэлдэг учраас тэр бусдад хорлож болохгүй гэсэн санаанаас үүдэд ясвартхан би болох хэрэгтэй гэж тийм ээ. Ясвартхан би болох хэрэгтэй. А тийм учраас одоо ясвартхан гэдэг бол яг үндсэндээ бол энэрл хайрын сууртай байдаг гэж тийм ээ. Энэрл хайрын сууртай байдаг гэж. Ясвартхан нөр За тэгэхээр бусдад хорлож болохгүй гэсэн тэр одоо бодлоо нэр хийгдээгүй тэр ёсортхон бол ер нь жоохон хуур мөгдөв гэж тийм нэг тийм ашиг хонж харсан ч гэдэм үү тэ а эсвэл нэг одоо яа гэнт нэг хэлбэрцсэн ч гэдэм үү оо тийм ёсортхон бол явчихдаг байх юм л дээ тэр ёсортхон одоо бусдыг хүндэлсэн бусдад одоо хор өрөөж болохгүй гэсэн тэр ухамсараар хийгдэж байгаа тэр ёс суртахуун үйлдэл гэдэг бол маш цэвэр тунгалаг ариун тийм сайхан ёс суртахуун гэдэг байна. Тэгээд ёс суртахуун байснараа хүн яад юм гэхээр төвлөрөл бий болдог гэж. Ёс суртахуун болоод ирэхэд төвлөрөл бий болд юм гэж. Ёс суртахуун та байгаад ирэхэд анхаарал маш сайн төвлөрч чадах тийм чадварууд аяндаа сууж эхэлчихдэг. Яг тэгээ ёсортхон төм бод би ийм ёсортхоны хэмжүүрээс хэтэрч болохгүй. А би ийм ёсортхоны хэмжүүр дотор байх ёстой шүү гэсэн тийм. Өөрийнхөө оюун санаа дотор зарчимтай болдог тийм зарчимтай. Тэгээд ирэхээр юу хийж болох вэ? Юу хийж болохгүй ба гэдгээ маш сайн ойлгодог. Тэгээд юу хийж болох, юу хийж болохгүй ба маш сайн ойлгоо. Тэр хийж болох болохгүйгаа ойлгоод ирэхээр тэрэндээ маш сэрэмжтэй хандаад ирэхээр яг тэр хийж болох болохгүй тэр заагийн төвшөнд хүрээд ирэхээр өөрийгөө хянаад тийм ээ. Оо би чинь ийм зүйл хийж болохгүй шүү дээ. Хянаад. Тэгээ хянаад ингээд өөрийгөө ихлэхээр өөрийгөө өдөртөө тэгэлдэ тийм ээ. Хянаад мэдэмсэртэйгэр одоо хийж болохгүй зүйлээ хориод хийж болох зүйлээ хийгээд ингээд ихлэхээр өөрийгөө хянаад өөрийгөө мэдэмсэртэйгэр ингээ хандаад ихсээр ёсортхон төвөн бол одоо сэрэмж санамсар мэдэмсэр гэсэн зүйлүүд ёсортхон төвөнд маш сайн хөгжиж чаддаг гэж тийм. Тэгвэл сэрэмж санамсар мэдэмсэр хичнээн сайн хөгжиж чадна төдийч нэг хүний тэр дотоод төвлөрлийн чадвар маш өндөр болдог гэж. Маш өндөр. Тэгээд тэр ёсортхон та хүмүүс одоо бяцлагал хийвэл тэр бяцлаглын чадвар бол одоо асар хурдтай хөгжиж чаддığım гэж тийм маш хурдтай хөгжиж чадна. Тэгээ бяцлаглын чадвар хичнээн хөгжиж чадна төдийч нь төвлөрөл маш сайн болно. Төвлөрөл хичнээн сайн болно төдийч нь өөрийгөө маш сайн ойлгох чадвар сууд гэж. Өөрийнхөө дотоод сэтгэл зүг ойлгох. Өөрийнхөө дотоод сэтгэл зүг ингээд одоо төвлөрөл сайжруулах гэхээр нэг энтэй зүйрэлдэх байхгүй. Одоо нэг хүн хямсаа барьчаад баахан одоо нэг
жижигхэн тэр элсэн чихрүүдийг маш олон жижигхэн элсэн чихрийг бөө одоо элстэй холио бөөн тийм одоо жижигхэн жижигхэн шар бодтой холио хийчихэлдэг. Тэгээ бид нар одоо тэрийг ялахын тухайд яах вэ гэхээр одоо хямсаагаар ялгаа шүү дээ. Хямсаа барьж аваад элсэн чихрийн энэ байна. Элсэн энэ байна. Оо бодаа нэ энэ байна гэдэг ингээд ялгаж салгаж чадж байгаа шиг ингээд амзарч ажиглаж ялгаж чадж шít. Тэр шиг ингээд төвлөрлийн чадвар хичнээн сайжирн төдөвчний хүн өөрийнх нь дотоод сэтгэл зүйг ойлгох тэр чадвар улам сайжирдаг гэж. Улам сайжирна. Тэгвэл төвлөрөл сайн биш байна гэдэг чинь тухайн зүйлээ ажиглаж чадахгүй юм. Ажиглах тийм тогтвор төлөвшл байхгүй учраас ажиглаж чадахгүй болохоор тэр зүйлээ ялгаж салгаж таньж чадахгүй. Тэгэхээр хүний хүн өөрийнх нь дотоод сэтгэл зүйг ялгаж салгаж илүү гүнзгий төвчөнд ойлгоно гэдэг бол маш сайн төвлөрлийн чадвар сайн байх хэрэгтэй. Дотоод сэтгэл зүй рүүгээ төвлөрч чаддаг. Яг нь ямар нэгэн зүйл төр маш сайн төвлөрч чаддаг. Төвлөрснийх нь төвлөрөөд ирэхээр ажиглаад дэр ажиглаад ирэхээр гэдэг юм ийм хүссэн үсэг ингээд маш сайн ялгаж салгаад эхэлдэг. Тэгэд ирэхээр өөрийнхөө сэтгэл зүй маш сайн ойлгож чадна гэж юм. За тэгээд энэ төвлөрлийн чадвар бий болоод ирэхээр эрүүл ухаан, саруул ухаан, эрүүл ухаан маш сайн тийм одоо төвлөрлийн чадвар хаяад ирэхээр чинь нөгөө нэг элдв янзын одоо сэтгэлийн сэтгэл хөдлөл, элдв янзын нөгөө нэг туйшрал, нас сэтгэлээ чинь үүм байж хямраагаад байгаа шунал уур, атом гэх мэт тийм зүйл давтхан намжаад ирэхээр яг маш саруулаар, маш цэвэр тунгалгаар, маш том туйшралгүйгээр юмыг ингээ ялга салгаж чаддаг тийм бэлэг оюун бий болох. Нөө тэр чадвар тэр төвлөрлөс бий болд юм шүү дээ. Төвлөрлийн чадвар хичнээн сайн бий болно. Төдий чинээл тэр бэлэг оюун л чанар. Төдий чинээс авахчдаг гэж тийм. Тэгэхээр энэ явж явж эцсийн дүндээ энэ гурав дээр гурвалан дээр нь тэр бусдад хор олж болохгүй. Би бусдад хүндэтгэлтэй хандах хэрэгтэй гэсэн тэр нэг инэрнгүй санаа. Тэр инэрнгүй санаа тэр ясвартгууны бий болох хамгийн гол суурь нь болоод тэр нэг хоёрдмал бус цэвэр ариун тэр ясвартгуунаас юу бий болох вэ гэхээр төвлөрөл бий болоод тэр төвлөрөлөөс асар өндөр чадвартай бэлэг оюунлаг чанар бий болно гэж. Тэр энэ гурав чинь гуруулаа ерөнхийдөө тэр инэрл хайрын инэрл хайртай нөхөрлөж явах хэрэгтэй маа гэдэг санаа хэлээд байгаа. Инэрл хайраас хагцчих юм бол энэ одоо ингээд одоо нэг хөлгөө доглон хүн шиг гэж тийм. Одоо нөгөө нэг хөлгөө сохор хөлгөө нүдтэй хүн шиг болчихно шүү дээ. За тэгээд Дианы одоо хамгийн түрүүнд одоо тэгэхээр суур нь бол одоо ёсортхон байх нь шүү дээ. Анхаарал төвлөрлийг сайжруулах. Тэр анхаарал төвлөрлийн чадварыг сайжруулад илүү их одоо бэлэг оюунлаг чанарыг саруул ухаан тэр саруул ухаан саруул ухааны бэлэг оюунлаг чанар бий болох нь суур нь бол ёсортхон байх нь гэж. Таныг өсөн энэ гурав бол гурвын нэг нэгэндээ гэд дим бол явчихдаг тийм аажимда. Аажимда гэж одоо бол ясвартгүй бий болгоод тэгэл төвлөрөл бий болвол саруул ухаан бий болол ирэхээр яг бий болох үүсэх дараалал тэр шатлал нэг нэг хаан тулгуур болоод байгаа нь одоо ясвартгүй байгаад байгаа боловч а энэ гурав ингээ тэр хүнд байхараа гурулаа нэг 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 ингээд дэмжээ дэмжээд ингээ явчих тийм а гэж. За одоо ясвартгүйг одоо хөгжүүлэхэд 3 зүйл хэрэгтэй гэж тийм. Үнэн үг үнэн үйлийн хязгаар үнэн амжиргаа гэж тэн. Энэ гурван зүйл одоо хүн ясвартхуун та болгодог гэж тэн. Үнэн үг гэдэг бол альваа зүйлд одоо хэл яриага маш үнэн болгох хэрэгтэй гэж тэн. Одоо ингээл хүн хуурч мэхлэл, худлаа яриал, хов зөгөөл тэмэ хүмүүсийн хооронд нь хаглаж бутаргаал, хүн рүү одоо муу мухай одоо ширүүн догшин үгээр дайраал, хүний сэтгэлийг муха шархлуулсан, одоо муха одоо зүү шиг тийм ээ
хорон санаатай ч юм уу, хорон утгатай ч юм уу, тийм үг мөгөр хүмүүр дараад байдаг. Оо тийм одоо хэл яриаг одоо хүмүүрөө төвчж эхлэх хэрэгтэй гэж. Энэ бол одоо хүн ёс суртахуунд болж эхлэх нэг үндэс юм а гэж.